பாத்து வாங்க தசை இருக்கணும். Би иргэн. Иргэдийн хурлын төлөөлөгч хэний төлөөлөл вэ? Би Монгол улсын иргэн. Хорооны хурал хорооны дарга үүдээ биелүүлж байна. Би бол иргэн гоо. Таны амьдралд шууд нөлөөтэй шийдвэрүүд хаан хэрхэн гадаг байна? Би Монгол улсын иргэн. Иргэдийн оролцоо гэж юу вэ? Би Монгол улсын иргэн. Иргэдийн оролцоог нэмэгдүүлэхэд юу бидэнд хэрэгтэй вэ? Би бол Монгол улсын иргэн. Хариултыг бүгдээрээ хамтдаа хариу. Хамгийн гол нь иргэдийн оролцоотойгоор шууд хариулъя. Би иргэн нэвтрүүлэг. Сайн бацгааны өрхөн мөнд үзэгчдээ. Монгол улсын ерөнхийлөгчийн дэргэдэх иргэний танхим боловсрол сувг телевизийн боловсрол хандрын та бүхэнд хүргэдэг би иргэн нэвтрүүлгийн шин дугаар эхлэхэд бэлэн болоод байна. Ингээд бид өнөөдрийнхөө сэдвээр нэгэн чухал асуудлыг ярилцахаар хэлэлцэхээр энд танхимд маань иргэдэд уриад байгаа юм аа. Ингээд 2011 оны 3 дугаар сарын 1-нд Дорногов аймгийн иргэдийн төлөөлөгчдийн хурлын даргын 158 тоот за алан бичиг ерөнхийлөгчийн хамгийн газар ирсэн байгаа. За энэ алан бичигт бол 200 гаруй хүмүүс бол дарын үсэг зурсан байгаа маа. За ингээд энэ ямар асуудал болсон гэхлээр Дорногов аймгийн Айрг сумын төвийн яг салхины дээд талд нь буюу баруун хойд талд нь Янтэ уул хэмээх гадаадын 100% хөрөнгө оруулалттай компани үйл ажиллагаагаа явуулж Жонш Баяжуулах үйл ажиллагаа эхлүүлсэн байгаа. За 2-3 жилийн өмнө эхлүүлсэн энэ үйл ажиллагаанаас болоод иргэд маш хэмжээгээр эрүүлэнд нь одоо хогсч байна. А эрүүл аюулгүй орчинд амьдрах нөхцөл маань хангагдаж чадахгүй байна гэдэг гомдол сандыг ирүүлсэн. За үүний дагуу Монголын ерөнхийлөгчийн зөвлөх зөрөгтөөс алан бичгийг мэрэгжлийн хяналтын газар руу явуулж энэ шалгалтыг өгөөч гэж хүсэлт явуулсан байна. За шалгалт явагдсан, хийгдсэн, а гисэн хэдиж гисэн иргэд маань бас гомдолтой. Энэ асуудал одоо хүртэл бүрэн дүүрэн шийдэгдэж чадахгүй байгаа юм аа. Өнөөдрийн бидний ярьж байгаа сэдв бол иргэд маань эрүүл аюулгүй орчинд орчны бохирдолгүй байгалийн тэнцэл алдагдхаас хамгаалуулах эрхтэй гэсэн үндсэн хуулийн зал хэрхэн хангагдаж биелж байгаа. А нөгөө талаасаа мөн яг нэг тодорхой жишээн дээр боيو Дорногов аймгийн Айрг сумын иргэдийн эрх ашиг хохирж байгаа жишээн дээр ярилцахаар энэ дагамд зочтой өрөөд байгаа маа. Ингээд та бүхэнд өнөөдрийнхөө нэвтрүүлгийн зочдыг танилцуулъя. Монгол Улсын ерөнхийлөгчийн хүний эрх иргэний оролцооны бодлогын зөвлөх сосорма сэтгэл зүйч, судлаач, төрийн захиргааны менежер мэрэгжилтэй. Мэрэгжлийн хяналтын ерөнхий газрын геолог Уул Урхан хяналтын хэлцээний дарга Баатар Зүг. Байгаль орчин аялал жуулчлалын яамны хүрээлэн буй орчин байгалийн нөөцийн газрын орлогч дарга Саран. Ашигт малтмлын газрын Уул Урхай судалгааны хэлцээний ахлах мэрэгжилтэн Даш бол. За мэдээж энэ танхимд маань бас Дорногов аймгийн Айрг сумын иргэдийн төлөөлөл, за мөн төрийн бус байгууллагын төлөөлөл, мөн ЭКОАЗ дээд сургуулийн оюутнууд оролцож байгаа маа. Ингээд бидний өнөөдрийн нэвтрүүлэг эхэлж байна. Би иргэн нэвтрүүлгийн дүрэм. Өнөөдөр тогтож эхэлж байгаа жишгээр иргэний танхимыг хилэлцүүлэхт дөрвөн бүлэг, дөрвөн тал оролцдог. Нэгдүгээр хилэлцүүлгийг чиглүүлж явуулах төрийн мэрэгжлийн төлөөлөл болох хүн. Ерөнхийлөгчийн дэргэдэх иргэний танхимд энэ үргийг тухайн хилэлцэж байгаа асуудал эрхэлсэн зөвлөх хүлээдэг. Би иргэн нэвтрүүлгийг ерөнхийлөгчийн дэргэдэх иргэний танхимтай хамтран бэлдгэдэг учраас энэ нэвтрүүлэгт ч мөн Монгол улсын ерөнхийлөгчийн зөвлөхүүд ээлжлэн оролцоно. Хоёрдугаар тухайн асуудлыг хариуцсан ажилдаг, судалдаг мэрэгжлийн хүмүүс. Бидний гол үүрэг нь хилэлцэж байгаа асуудлаар мэдээлэл хийж, мэрэгжлийн байр суурийг илэрхийлнэ. Гуравдугаар оролцогчд. Оролцогчд иргэний танхимын гол эзэд ба Монгол улсын үндсэг булан бүрээс ирсэн салбар салбарыг төлөөлөх иргэд байна. Тэд хилэлцэж байгаа асуудлаар үзэл бодлоо илэрхийлж, иргэний дуу хоолойг нийгэмд түгээх болно. Дөрөвдүгээрт хөтлөгч. Нэвтрүүлгийн хөтлөгчийн гол үүрэг нь дээрх тус тусын үүрэгтэй оролцогчдын ярилцлагыг холбож, нэвтрүүлгийг амжилтруулахад оршино. Ногоон хуудас дэмжсэн буюу тим гэсэн сонголтыг илтгэнэ. Улаан хуудас, нэцаасан буюу үгүй гэсэн сонголтыг илтгэнэ. Шарх хуудас, тийм эсвэл үгүй гэсэн хариултын аль нэгийг сонголгүй дундын байр баримтласныг илтгэнэ. Тэгэхээр би өнөөдрийн нэвтрүүлэгт оролцож байгаа сосромо зөвлөхөөс нэг зүйлийг хүсгэд өнөөдрийн яг бидний хэлж байгаа энэ сэдвийн хүрээнд ямар зүйлийг онцлон ярих та тодорхойлж өгөхгүй юу? А товчхон хэлэхэд бидний өнөөдрийн сэдэв та эрүүл аюулгүй орчинд амьдрах эрхтэй юу гэсэн сэдвтэй байгаа. Энэ хилэлцүүлгээр би их тодорхой гурван гол асуудлыг тойрч яриач гэсэн сандыг та бүхэнд тавьж байна. За нэгдүгээр
Айрг сумын нутаг дэвсгэр дээр энэ жанш баяжуулах үйлдвэр салхиныхын баруун талд баригдсан байгаа. Цэвэр усны хагалбар газар дээр. Тэгэхээр энэ ямар стандартыг зөрчөөд байгаа? Яагаад энд зөвшөөрөл олгочихсон? Ямар хуулийн заалтуудыг зөрчөөд байгаа юм бэ? Хоёр дахь асуудал. Одоо энэ уурхаа маань үйл ажиллагаа явуулаад нэлээд хэдэн жил болж байна? 3-4 жил. За энэ хугацаанд орон нутгийн иргэдээс маш их гомдол гарч байна. Эрүүл мэнд, амь насаараа одоо хохирч эхэлж байна. Тэгэд энэ хохирлын дагуу одоо мэрэгжлийн хяналтын алба болон бусад холбогдох төрийн байгууллагаас хяналт шалгалт хийж байгаа. Тэгэхээр гэсэн хэдий ч гэсэн энэ үйлдвэр үйл ажиллагаагаа явуулсаар байна. Явуулах нь ч байтугай одоо сая өнгөрсөн 7 сард сумын засаг даргаас гэрээгээ сайн биелүүлж байгаагээд 5 жилээр газар ол эзэмших эрхийг сунгацсан байдаг. Тийм ээ? Тэгэхээр ингээд үргэлжлүүлээд байх юм уу гэдэг асуудлыг бид бас тавьмаар байна. За 3 дахь асуудал. Энэ асуудлыг бид чааштай яаж шийдвэрлэх вэ? Хүний эрүүл мэндийн дайтай, амьны дайтай, бизнесийн эрх ашиг гэж байдаг юм уу? Энэ үйлдвэрийг хаах юм уу? Аль эсвэл нүүлгэх юм уу? Үгүй сумаа нүүлгэх юм уу? Ийм байдлыг үргэлжлүүлээд байвал. Энэ хор хөндлөлийг яагаад тогтоож болохгүй байгаа юм? Асуудал юунд байгаа? Энэ асуудлыг шийдвэрлэх ямар боломж байна, ямар хөлбөр байна гэдэг тухай ярих гэж байгаа. Тэгэхээр иргэний танхимын нэг онцлог энд бол олон талын төлөөлөл хүрэлцэн ирсэн байна. Иргэд хардаад суух биш, гомдол гаргаад суух биш. Шийдвэр гаргагч нартайгаа нүүр нүрээ хараад асуудлыг ярилцах боломж байгаа. Бид оролцож асуудлаа бас шийдвэрлэх, өөрчлөлтийг хийх ч гэсэн боломж байгаа гэж бид нар ойлгож байгаа. Тийм учраас энэ танхимд асуудлыг шийдвэрлэх, өөрчлөлтийг хийх, иргэдийн эрх ашигын төлөө шийдвэрлэх ийм хүсэлтэй, зорилготой бас хүмүүс ирсэнд талархаж байна. Дорногов аймгийн Айрг сум нь 1924 онд байгуулагдсан 744,000 хавтгай дөрвөлжин километр газар нутгтай. Аймгийнхаа хойд талд аймгаас 125 км, Улаанбаатар хотоос 350 км-т Говьхээр хосолсон бүсэд оршдог. Нарда, сайн ус, нүдэн, цагаан дөрвөлж гэсэн дөрвөн багаас бүрднэ. 2010 оны жилийн эцсийн байдлаар 1128 өрх, 3598 хүн оршин сууж байна. Тэр өнгөрсөн 100 бас яг Монголын ерөнхийлөгчийн зөвлөх Сосрмаагаа өөрөө оролцоод бас яг энэ гурван талын хилцүүлэг хийсэн байгаа. Нэгдүгээрт одоо яг тэр одоо хордуулаад байна гэж хэлээд байгаа компани тийм ээ төлөөлөл за мөн одоо хордоод байна гэж байгаа иргэдийн төлөөлөл а нөгөө тал нь бол яг сумын өөрөө нутгийн өөрөө удирдлагын байгууллага нийлээд ингээд гурван талын хилцүүлэг хийсэн байгаа маа. Тийм учраас бас энэ кейсийг бид нар сонгож авсан байгаа. А мэдээж цаана нь бол яг энэ эрүүл аюулгүй орчинттай холбоотой маш олон жишээнүүд бол манай дараа дараагийн нэвтрүүлгээр явагдах юм аа. За ингээд өнөөдрийн маань нэвтрүүлэгт хүрэлцэн ирсэн хүмүүсээсээ би хамгийн түрүүнд маш энгийн нэг асуултыг асууя гэж бодож байна. За Монгол улсын үндсэн хууль 1992 оны 1-р сарын 13-нд батлагдсан. Тэгэхээр үндсэн хуулийн маань төрөнд өрдсөн 16-р зүйлийн 2-р хэсэг дээр хүн эрүүл аюулгүй орчинд орчны бохирдлого ийм одоо нөхцөлд амьдрах эрхтэй гэж заасан байна. Тэгэхээр би та бүхнээс нэг асуулт асууя гэж бодож байна. Та бүхэн бүгдээрээ 3 өнгийн хууц тарааж өгсөн байгаа. Өнөөдөр Монгол улсад за таны иргэн тойрон, таны амьдарч байгаа газар, таны эрүүл аюулгүй орчинд амьдрах энэ эрх тань хангалттай хангагдаж чадаж байна гэж үзэж байгаа бол та ногоо утсыг хангалттай хангагдаж чадахгүй байна гэж үзэж байгаа бол улаан утсыг харин ерөнхийдөө бол яг дунд зэрэг гэж хариулмаар байгаа бол та шар утсыг өрөхгүй юу. Ингээд та бүхний байр суурийг энэ өнгөний ялгарлаар харъя гэж бодож байна. За бүгдээрээ санал хураая. За баярлалаа. Тэгэхээр энд байгаа иргэдийн маань бол нийтдээ энд нэг 31 иргэн байна. За 31 иргэнээс маань 24 нь буюу за 2/1-ээс илүү нь бол миний эрүүл аюулгүй орчинд амьдрах эрх хангагдаж чадахгүй байна гэж шууд хариулсан байна. За 6 хүн бол ерөнхийдөө дунд зэрэг гэж хариулсан байна. Ингээд нэг хүн бол энэ эрх маань хангагдаж чадж байна гэсэн хариултыг өгсөн байна. За тэгэхээр би энд ирсэн иргэдээс маань яагаад таны өнөөдөр тийм ээ арчлан эрх зүйтэртэй Монгол улсад амьдарч байгаа таны энэ үндсэн хуулиар олгогдсон эрх зүйн хангагдаж чадахгүй байна гэсэн асуултыг тавьмаар байна. За энд хариулах хүн байна уу? Тэгэд манай Айрг сумд бол одоо ганцхан янтаа болов шилдэ. Яг төмөр замын тэр нөгөө богон ачдаг тэр талбайнууд нь бүгд яг баруун хойд талаас салхин дээр байдаг. Төмөрийн өдөр нүүрс, жонш асар их юм ачиж яадаг. Тэгэхээр ер нь одоо ингээд яг Айрг сумыг одоо тоос шороогоор дарж яадаг.
тийм одоо айргийн бол амьдрах тийм эрх бол асар их зөрчигдөж байгаа тийм азар. Айр суманд бол энэ иргэдийн аюулгүй орчинд амьдрах юу зөрчигдөж байгаа. Үнэхээр их Янтай бол юунаас болоод одоо иргэд орон нутгаар байж чадахгүй нүүж байна. Орон нутгаас одоо орон нутгад энэ айрг дээр байхаараа амьсгаан давхцаад байж болохгүй ингээд замын өдрөө нүүгээд айрг сумын иргэн мөртлөө тэнд аяадтай. Тэгээд орон нутгаас нүүгээд ингээд. Айрг сумын тэр Янтай гэж Библиэл тэр Янтай юуны уурхан яг ор дэрэгдэн гэртээ. Аа за. Манай байрны хой захын гэр. Тэр Янтай гэдэг их муухай өнөртэй мих уугуулдаг өдөшнгөө. Тэр нь хоолоо хорсдог, нүд дамаа өгдөг. Одоо тэрний хордлогноос болсон байхад миний бие бол одоо 4 сараас эхлээд одоо хүртэл маажиртаа бодоод бүх эмнэлгээр явсан би Монголын. Ямар ч дэмжлэг аваагүй. Манай хүүхэд бас ингээд нодны тэр рух шиг юм зүгээр байсан юм гэж сайн үзүүлэх гэдэг юм шиг хорт толдор болж гээд аймгаас нашиг ирээд үзүүлсэн хорт толдор ус уушг ин юм хүрээ ирээн болцсон. Ямар ч эмчилгээ байхгүй юм уу гэж болохгүй. Ямар нэгэн чигэртэй 24 чигэртэй суу хаяа өн хөөр ямар ч эмчилгээгүй болсон байна гэж гарсан. Уушг хорт толдор үү? Элэг нь бас ингээд энэ бед юу өтэл юм шиг байх юм. Ойлон хатаа болсон байна гэд хоёр том нөхөдтэй юм болсон байнаас да эмчилгээгүй би энэ мэт юм насад нөлөөлж энэний урд бол тийм өвчин зовлон бед байгаагүй. Баруун тэр яг Янтай бол үйлдвэрийн урд ор байрлагдаг байранд амьдардаг байсан. Танай байр шиг бол яг хэдэн метр үү? 300 метр. 300 метр. За. Ингээд 2010 онд би төрсөн. За ингээд жирэмсэн байх хугацаанд бол ямар ч агаар амьдрах боломж байхгүй. Шөнийн 24 цагийн турш үйлдвэр ажилладаг. За гадаа бороо орлоо. Орой сайхан хүмүүс тэнгэр тогтхон байнд гадаа гарна. Тийм ямар ч боломж байхгүй. Сонхоо бүгдээрээ хаагаад тэгээд зууны халуунч бай, үли үтэнч бай, тийм байдалтай байдаг. За миний төрхтөө ердөөс хамар нармай тутуу хөвчлөлтэй гэж төрсөн. За энэ юунаас олсон бэ гэхээр эхийн гизэн даахтай эхний 3 сарын хугацаанд за 1-дүгээрт агарын бохирдол байна. Мөн хоол тэжээлээдэг, мөн эм хэрэглэснээс болдог тийм би одоо эмнэлгээр явах өөр тиймэрхүү зүйлүүд хийжээсэл та. Одоо манай хүүхдэ ой өнгөрч байгаа. Ой өнгөрч байгаа. За тэгээд ингээм амьсгалж чадахгүй. Шүн би шүнжин хүүгээ тэврээд босгоод барих юм бол одоо амьсгалдаг, юу зүгээр унтдаг, хөвтүүлэхээр унтж чадахгүй. Тийм хэцүү байдалтайгаар одоо ой хөрсөн. Тэгээ эмнэлэгт хотод явжгаад нэлээд олон эмнэлгээр ороод за энэ бол ердөөс агарын дутагдлаас болсон байна. Эхин гидсэнд байхдаа одоо агарын дутагдлаас орж ирсэнс юм болсон гэж хэлсэн. Энэтэй адилхан ер нь одоо манай суманд маш олон эхчүүд хүүхэд нь өвчтэй аргаа бараад нэлийн хол зайтай явж хүүхдүүдээ салхилуулдаг ийм асуудлууд ер нь одоо ингэ бодлоо. Айлын танаа айлын цонхон дор хогоо шатаагаад 24 цагийн турш танах цонхоо онгойлгоч чадахгүй хог үнэртэд бэ гэж гатэл адилхан зүрлж бодох хэрэгтэй. Маш их хүн тэгээ амьсгал авч болохгүй бөхчим тийм амир утаа тортгонд дэдэг штэ. Тэгээ утаа юм уу гэхээр тэр нь болохоор уур. За гадны үнийг ирэхээр ингээд энд юу өнөртөж яана та нар удаа ингээд өнөртөөд үзээч гэд өнөртүүлэхээр ингэж тайлбарлаад байгаа. Бид нар бол ингээд эндүүгээр ингээд халаагаад юм эндүүдэх үед ингээд өөд бас уур цоригдаг штэ. Яг тэрнтэй адилхан уур цоригод байх шиг бахи. Үгүй бол одоо тийм газ ч юм уу тийм сонин юм өнөртөөд ээ гэж хэлээд байгаа байхгүй. А бид нар бол тэрийг одоо өнөртөж чадхаа болсон. Нүүгээд өөр газар очисон. Манай эмлэг яг баруун урд салхинд орно байдаг. Шинээр баригдсан хоёр дахь эмлэг байгаа. Яг эмлэг дээр тэр хойноос баруун урдаас одоо өнөртдөг. Нүүгээд өөр газар очисон ч өнөртнө. Энэ бол одоо маш амьдрах юу эрүүл аюулгүй орчинд амьдрах байхын боломжтой хөвгчэн төрсэн одоо ойтой хөвгчэн бол яг үнэхээр одоо хогёрсон жишээ байна тийм ээ. Бүгд найрамдах хятад ард улсын 100% хөрөнгө оруулалттай Янтай уул хаягдал жунш боловсруулах үйлдвэр ашиглалтад орсноор сумын иргэдийн эрүүл мэндэд ямар нөлөө үзүүлснийг одоо харцгаая. Тус сумын амлалтын өвчлөлийн түвшинг харьцуулан харвал нүд ба түүний дайвар өвчин 2006 онд 17 байсан бол 2010 онд 61 болж өсчээ. Амьсгалын тогтолцооны өвчин 403 удаа бүртгэгдэж байснаа 2010 онд 1068 болж эрс нэмэгдсэн байна. Харин жирэмсэн төрөлт ба төрсний дараах үеийн эмгэг 2006-аас 2010 оны хооронд 4-19 болж өссөн байна. Ард түмэн харахгүй байж болно гэхдээ мэдэрдэг гэсэн үг байдаг шүү дээ. Тэгэхээр би хамгийн эхлээд Баатар цогт аргаас асууя. Та ерөнхийдөө энэ айрг сумын асуудлыг бол маш сайн мэдж байгаа. Яг тэгэхээр энэ дээр бол та
ажлын сийг тэргүүлсэн чинь шалгалт хийсэн байгаа. Та шалгалт хийсэн тодорхой хэмжээний одоо төрчлүүдэн чинь илрүүлсэн байсан. А тэндээ танилцсан бид нар. А яг иргэд маань ингээ хохроод байна. Шалгалтын дараагаар та дүгнэлт гаргасан ч гэсэн өнөөдөр бас л асуудал маань ингээ одоо үргэлжлээд 7 сар дахиад нөгөө гадрын зөвшөөрлийн 5 жилээр сунгацсан байгаад байна. Энд дээр та өөрөө байр суурийг хэлэхгүй. Энэ хүн шалгалтаар бол нэлээдгүй зөрчлүүд илэрсэн. За тэгэхээр бид нар бол хяналт шалгалтын үед бол цаагуур орчны шинжилгээний газрын байгаль орчны орчин эмнэлгийн лабораторийн шинжээч, за мөн одоо манай байгаль орчны байцаагч, геолог уурхан байцаагч гэсэн ийм одоо ажлын хэсгийн бүрэлдэхүүнтэй очиж хяналт шалгалт хийсэн. Тэгэхээр газар дээр нь нэлээд хэдэн газраас бол агаарын болон хөрсний, усны, за мөн одоо хаягдлын сан, хаягдлын далангаас одоо дээж авч шинжилүүлсэн. За шинжилгээний үрдүн бол бид нар зохих холбогдох байгууллагуудад бол хөрвүүлсэн. Тэгэхээр би Батар цогтойгоо танаас нэг зүйл асуу. Яг ерөнхийдөө бид нарт бол ингээд шалгалтын материал байгаа. А яг одоо энэ хүмүүс өвдөд байн, зовоод байн, эрүүл мэндээрээ тий үр удмаараа хохроод байна гэж хэлээд байгаа шүү дээ. Яг энэ шалтгаан толботой энэ хүмүүсийн өвчлөд байгаа энэ одоо өвчний байдалтай, өвчлөлийн байдалтай шалтгаан толботой тэрийг учруулж болох үз тийм одоо хор тийм ээ занал хийлэл бий болох үз химийн бодисчд юм уу тийм зүйл илэрсэн үү? Тэгэхээр өнөөдөр тухайн үед бол шалгалтаар бол түрүүн хэлсэн хөрс, ус, агаар, хаягдлын сангаас авсан дээжинд бол хүний одоо өнөөдөр Монгол улсад мөрдөгдөж байгаа одоо элемент химийн одоо элементүүдийн одоо зөвшөөрөх хэмжээнд байна гэсэн юм одоо шинж. Өөрөлдөл бүгд нормал гэсэн үг үү? Энгийн гэсэн үг үү? Энгийн гэсэн дуулт гарсан. А гэхдээ энэ бол нэг удаагийн одоо шинжилгээгээр гарсан. А энэ шинжилгээ ер нь бол тухайн өдрийн одоо цаг агаарын байдал, салхины байдал гихчлэн олон зүйлээс бол хамаардаг. А энэ шинжилгээг бол одоо өдөр тутам за магадгүй 7 хоногт ч юм уу 7 хоногт 2-3 удаа ч юм уу давтамжтай хийх ийм одоо ажлыг бол тухайн одоо компани хариуцж хийх үүрэгтэй гэдэг бол бид нар бол албан шалгалтад тусалж өгсөн. Өөрөөр хэлбэл энэ шинжилгээ хэдэн удаа хийсэн бэ? А бид бол нэг удаагийн шалгалтаар оцсон, нэг удаа л хийгдсэн. Тухайн үед бол шалгалтын уяар авсан дээжнийхээ хариуг одоо лавтаар шинжилүүлээд энийхээ үндсэн дээр л одоо бид нар дүгэлтээ гаргасан. Би танаас нэг зүйл асуу. Энд ингэж юм л та. Ерөнхийдөө бол яг энэ жоншиг одоо баяжуулахад 3 төрлийн үндсэн хими элементийг ашигладаг гэж байгаа тийм. Тэгэхээр энэ 11 оны 6 сарын 2-ны яг таны одоо та болон мөн жаргал нямжав гэсэн энэ 3 хүний одоо нэртэй нэг юм танилцуулга байгаа. Энэ танилцуулган дээр юу гэж бичсэн байна гэхээр мишяк буюу хүнцэл байх хэмжээнээс 3 дахин их гарсан байна гэж байгаа юм л та. Тэгэхээр хүнцэл гэдгийг судлаад үзэхээр хүний одоо эрүүл мэндэд асар хортой бодис гэж гарч байгаа юм л та. Та энэ талаар нь тайлбар өгөөч. Тэгэхээр энэ хүнцлийн одоо шинжилгээ хаанаас авсан бэ гэхээр хаягдлын сангаас авсан. Хаягдлын сан буюу одоо баяжуулах процессээс гарч байгаа хаяглаас нь дээж авсан. Тэгэхээр өөрөөр хэлбэл энэ бол агаараас авсан дээж мүү, бусад одоо хөрснөөс авсан дээж биш. Хаягдл дотор байгаа одоо хими элементийн хэмжээ. Тийм учраас энэ хаягдлыг бол саар мөч болох, энэ хаягдлын санг бол хаягдлыг бол тодорхой одоо зураг төслийн дагуу гүйцэтгсэн одоо хаягдлын санд буушлах ийм одоо албан шаардлагыг бол хөрвүүлсэн байгаа. Баатар цогтоор ахлуулсан энэ мэрэгжлийн байгаль орчны үйл шинжилгээ хийсэн. За энэ ирэх үед нь болохоор манас өмнөд салхитай байсан. Тийм тоног төхөөрөмж авчраа тавьсан, манай захиргааны үүдэнд тавьчихсан байжсан. Би очиж тэр хүнд нь хэлсэн. Одоо өнөөдөр манай сүм салхитай байна. Нэгдүгээрт Янтуул ажиллаагүй. Ажилсан ч наа чи баг хүчин чадлаараа ажиллаж байна. Тэгэхээр эн чин сарнаал агаарт алга болчин. Тэгэхээр та нарын өнөөдрийн одоо шинжилгээ бол ямар ч үр дүн байхгүй шүү дээ. Боломж энэ бол худлаа гэдгсэн. За тэгээ бид нар соёлын төвд бөөнөрөө цуглаж гаад ингээд ярилцаад хоорондоо санал болоо солилцол доо. Тэгэхээр за тэгвэл одоо салхины чиглэлээр салхи баруун хойноосоо салгилдаг ч гэсэн баг багаар ингээд салхины айс өөрчлөгдөн шүү дээ. Тэгээ өөрчлөгдөж байгаа газар болгонд л өнөөх маань үнэртэл тухайн орчинд байгаа хүмүүсийг хордоол ашгүйдээ салхины чиглэл өөрчлөгдөө одоо нэг агаар юмсгал ийтаа гэж хүмүүс ярьж байгаа шүү дээ. Тэгээд тэгвэл одоо ингэдэг юм аа гингүүт за тэгвэл тэр хаана үнэртэг газар байна тэрэнд чи очиж шинжилгээг авъя гэж байгаа байхгүй юу? Тэгээд багжаа аа тэгээ биэлс өнөөдөр ямар ч одоо тийм үйлдвэр ажиллаагүй байгаа юм чин хаан ч утсан адилхан гарна шүү дээ. Шинжилгээ адилхан гарна гэсэн. Гарч байгаа тэр нөгөө нэг хаягдлгээд байгаа шүү дээ. Тэр хаягдлыг бас манай ганц хоёр иргэдтэй нийлээд очиж авсалда тэр байгаа газараас нь хаягдлыг бол авсан. Ингээд тэр шинжилгээний танад одоо энэ ямар ч хариу одоо зөв гарахгүй шүү. Би бол энэ хариуг одоо шаардлагагүй хариу гэж үзэхгүй шүү гэдгийг бол тухайн үед хэлж яхад тийм ээ энэ нэг удаагийнх. Тийм учраас энийг бол нэг удаагийн л гэж үзсэн. Тэрнээсээ ш дахин дахин шинжилгээ хийж энийг одоо хариу гарах юма гэж хэлж ирсэн шүү. Ер нь бол
байгаль орчны нөлөөлөх байдлын нариусан үнэлгээ, байгаль орчны нөлөөлөх байдлын ерөнхий үнэлгээ гэдэг утгаасаа ингээд аваад үзэх юм бол байгаль орчинд хайж болох, зайлуулж болох одоо аливаа бохирдуулагч, хордуулагч их үүсвэрийн зөвшөөрөх дээд агуулмжтай нь хайцуулж, үнэлж ингэж гаргаж байгаа. Аа манай орны хувьд эрчүү орчинд юу тутагталтай болоод байгаа юм бэ? Юуг шийдэж чадахгүй байгаа юм бэ гэдгээр одоо танаа нэвтрүүлгийн анхаарлыг хандуулахыг би хүсэж байна. Мэргэжилтийн үед энэ юу юм бэ гэвэл маш олон жил яригдчихж байгаа хийгдээд байгаа нэг асуудал байгаа. Энэ аливаа нэгэн ганцхан энэ баяжуулах үйлдвэрч биш. Аливаа нэгэн үйлдвэр, хүнд үйлдвэр эс хүний эрүүл мэндэд яаж нөлөөлөх юм бэ гэдэг нөлөөллийг гаргах ийм эргэцээ орчин дуртад байгаа. Энэ хүмүүсийн яриад байгаа бол түмэн зөвөө. Энэ хүмүүсийн яриад байгаа энэ зовлон төрийн байгууллагад өрчилж хараад ингэж болцохгүй мэнэ. Энээс үржилэн сэргийлье гэсэн арга хэмжээг авахд энэ хүрийн эрүүл мэндэд нөлөөлөх нөлөөллийг өөрчлөн тооцох эргэцүү орчин бүрдүүлэх шаардлагатай байгаа. Энэ нь бол эрүүл мэндийн яамд зэр бол юм ажлын хэсэг гараа явж байгаа. За энэ 2012 оны үед одоо энэ эрчүү орчин боловсруулахгүй болохоор шийдвэрүүд тусаад явж байгаа. Энэ талаас бас энэ судалж ард иргэд зөв ойлголт өгөх нь зүйтэй хаа гэж бодож байна. За байгаль орчны яам яагаад энэ байгаль орчин нөлөөлөх хэвлийн нариусан үнэлгээг баталсан бэ? Яагаад зөвшөөрсөн? Энэ асуудал бол маш сайхан асуулт байна. Яагаад гэвэл байгаль орчны нөлөөлөх байдлын ерөнхий үнэлгээ гараад тухайн төслийг хэрэгжүүлж болох эсэх асуудлыг шийдвүлэхээр байгаль орчны мэрэгжлийн байгууллагад эрхийг олгоод явуулж байгаа. А энэ эрхийг олгоод явж байгаа байгаль орчны төлөв байдлын суур судалгаа хийгээд газар олголт нь ямар байгаа, ард иргэдийн санал онол нь ямар байгаа, дэмжиж байгаа мө үгүй гэдгийг судлуулж ингэж явуулж байгаа. Энэ төслийн хувьд бол 2007 оны 1 сарын 13-ны өдөр Дорногов аймгийн Айрг сумын иргэдийн хурлын дарга Ил Мөнх Жаргал гэж хүн энд үйлдвэрийг дэмжиж байна. Энэ үнэлгээг нь баталж өгөөч ээ. Гэсэн ийм санал ирүүлсэн байж байгаа. Энийг та нөхдүүд мэдж байгаа. Тэгэхээр орон нутгийн өөрөө удирдах энэ байгууллагуудын идэвх оролцоо, энэ хариуцлах хүлээх чадрыг дээшлүүлэх талаар байгаль орчны мэрэгжлийн байгууллага, байгаль орчны одоо хүний хувьд бол маш олон жил ярьж байгаа. Энэ маань одоо бас тийм бодтой зарим газар бол хэрэгжээ сайн сайхан явж байгаа. Зарим газар бол нэг иймэрхүү байдалтай шийддэг байгаа. За би танаас 3 хүн. Аа энэ газрын хувьд бол ерөн нь бол байгаль орчинч вэ, эрүүл мэндийн ч чиглэлийн мэрэгжлийн хүн хараад үзэх юм бол Монгол орны салхины зөвлөх чиглэл бол баруун хойноос зүүн өргөшөө байдгаа. Гэтэл яагаад энд газар олгосон бэ гэдэг асуудлыг одоо ярих нь зүйтэй хаа гэж бодож байна. Тэгэхээр олон улсын стандартууд байгаад байдаг. Тэгэхээр Монголд яг юм стандарт байна уу? За байгаль орчны яамнаас төсөөлөл зөвшөөрөл өгсөн юм байна. Таны гол үндслэр бол тэр түрүүний хэлсэн мөнх ил мөнх жаргал гэдэг хүний хэлснээр одоо ингээд зөвшөөрөл өгсөн гэж байна шүү дээ. Ирэхэд хүсэлтийн дагуу. Манад яг ямар стандарт байна? Баяжуулах үйлдвэрт тавих байгаль орчны стандарт гэсэн юм бол үндсэндээ байхгүй ээ. Байхгүй. А манай яам эрсэлгийн яам хоёр хамтраад ажлын хэсэг гаргаад 2011 онд батал баяжуулах үйлдвэрт тавих байгаль орчны стандарт хаягдлын сан гэж энэ хүмүүс бол яриад л да нэг үйлдвэрээс гаргасан бохирусан аваачаад одоо ахуйн хогийн хаягдлын цэг дотор аваачаа хайчдаг нэг хоёр тунгаагуурт аваачаад хайчдаг гээд ингэ яриад байна. Би бол энэ янтаа үйлдвэрийг үзээгүй болохоор одоо бичиг баримт энэ хүмүүсийн ярьсан дээрээс зүслээ ярьж ш. Тэгэхээр энэ хаягдлын одоо санд тавь байх хамгаалах стандарт баяжуулах үйлдвэр тавих стандарт гэдэг хийгдээд байж байгаа. Уулдуурхаан хүрээлэнгийн бүрд дотог захирал манай яам гэрээ байгуулад ингээд хийж байгаа. Одоо тэрэндээ одоо эсвэлгийн яам, эрүүл мэндийн яам, нийгмийн хамгааллын яам, хууль зүйн яам, мэрэгжлийн ялтын газар эдээс бол яг одоо санал авах шатндаа явж байгаа. Дараалт нь гарсан. Энэ оны төлөвлөгөөнд цуснаар бол 12 сард багтаач батлагдах ёстой. 2 жил хийгдэж байгаа юм. За ямар ч үсэн бол стандарт гараг байгаа юм байна. Гарах ажил бол явагдаж байгаа юм байна гэж. За баярлалаа. Одоо бид нар бол зөндөөл хууль ярьдаг,
За болж өтөх байгаа юмнуудаа их зүүн зохицуулт руу ингэж хийдэг тийм ээ. Гэтэл яг одоо өнөөдөр яг алхам алхмаар секунд секундээр энэ хүмүүсийн энд ингэ яриа суулжаад гэр бүл нь тийм ээ арга ер нь үр хөвгт ингээ хогсоор байгаад байна. Тэгэхээр байгаль орчны яам яхаараа ийм бүрдүүлсэн худлаа материал дээр үндэслээд зөвшөөрөл олгочт юм бэ? Энэ үнэхээр миний гайхлыг төрүүлж байна уучлаарай. Хоёрдугаар энэтэй холбоотой хэдэн зуун цаас өнөөдөр бидний гар дээр байна. Бид нар бичиг цаас хийгээд бичиг цаасан дээр ажиллаа явуулаад байх юм уу? Иргэд бочтой хохирол яриад байхад иргэдийн амнаас одоо бидний ээж шиг хүн байна. Хүүхдүүд байна тэнд. Тийм ээ? Хордоод ингээд үргэдээд байхад бид ингээд цаасан дээр ажиллаа явуулаад суухгүй. Энэ Баатар цогцоо түрүү ярьлаа. Ингээд олон хүн энэ байгаль орчны үнэлгээний байгаль орчны мэрэгжлийн төс ярьж байна. Ингээд үнэлгээ тусгай багаар хийлгээд үнэлгээ нь ороод ирчихсэн гэж яриад байгаа хөөхгүй. Тэгэхээр тэн дээр нь үнэлгээ хийж байгаа усуд нь хуурамч үнэлгээ хийгээд байгааг нотлоод иргэдэн нотлоод байхад бид та нар бидэнд итгэхгүй тэр усуд итгэхгүй. Нэгдүгээр асуудал. Хоёрдугаар нь энэ маш том зөрчил. Зөвхөн энгийн нэг жишээгээр 20 хүний гар усгээ энэ тэрүүгээр ягаад хуураа таныг хуурч байгаа чинь дараа дараагийнхаа шатанд хийж байгаа баримтууд чинь бас л хурамчаар бичигдсэн байх магадлал өндөртэй байгаа хгүй юу. Тэгэхлээр энэ дээр та нар юу гэж бодож байна вэ? Нэгдүгээрт. Хоёрдугаарт болохоор мэдээж асуудал дараагийн шатанд болохоор та нар бол энийг үргэлжлүүлээд ажилуулах бололцоотой байна гэж яриад байна. Та нар биднес төрдөө итгэхгүй бид нар чи иргэн шүү дээ. Эсвэл бүр ямар ч ихтгэлгүй амьдрах уу? Нөгөө биднээс чи ирэх зөрчигдсэн байхад биднээсээ төр энэ хайхгүй байвал биднээс цаашаа хин тандах уу? Энэ бас амар өвчтэй тийм асуудал гарч ирж байгаа. Тэгэхээр та нарт бол одоо тэр бичиг цаас түрүү энэ ерөнхийлөгчийн зөвлөх маш зөв юм тэндэр гаргаж ирж байгаа байхгүй юу? Ажил нь бол ерөөсөө цаасан дээр явагдаад байна шүү гэдэг сандлаг гаргаж ирж байгаа. Энэ чи иргэд бас олж харж чад бас энэ цаасан дээр явагдаад цаад гүнийг олж харахгүй нэ гэж яриад байгаа. Та саяхан ярьлаа тэр өөрийнх нь тэр алан газар дээр одоо үйлдвэр дээр нь тэр юу бичил одоо бичилч байдг юм уу ёсоор лабораторич байдг юм уу байгуулчаад өдөр болгон тэндээ шинжилгээг нь авахлаад өгүүлээд байя гэж ярьж байна. Хэзээ тэр тэнд бол биднес итгэхгүй. Ягд бол ингэж биднесийг хуураад та нарыг хуураад төрийм нь хуураад явж байгаа газар хэзээч үнэн бодит тийм шинжилгээний хариу өгөхгүй шүү дээ. Биднесийг шуурн та нарыг шуурн та нар бидэнд итгэхгүй хүнээсээ тэдэнд итгэнэ. Ялгаагүй л энэ зөрчил дахиад үргэлжлээд явхлаар дахиад л үргэлжлэлсний чинь ард байж байгаа энэ усад дахиад тохирно. Өнөөдөр би ч гэсэн яг арги иргэн биш ч гэсэн би тэндээс явахгүй. Би бүр шийдсэн тэнийг бол. Энэ ард дээр гарчиж явна. Хэрвээ өнөхөр одоо дахиад тэнд очиод хүн та нар тэр шинжилгээг хийдэг юм бол энэ иргэдэд хоргүй гэдгээ бидэнд өгөл дээ. Нэг нэг цаас айл болгонд өг. Биднес барай суужий. Бурхан жилийн дараа магадгүй биднес өгдөг юм бол тэрний шин гаргаад ямар хүнд хариуцлага тооцсон уу тэнийгэ гаргаж ирээ. Түүнээс хариуцлагаас болтох гэдэг та нар. Хинтэч хариуцлага хүрэхгүй бол та тиймэрхүү юм яриад байдаг. Энэ бол тэгвэл иргэнэд оромжилж ийн л гэж хэлсэн үг шнэ. Биднес юуны төлөө татвар төлдөг юм бэ? Төрдөө яах гэж татвар төлдөг юм. Эргээд төр маань бидэнд маш сайн тэр хүн гэдэг утгаар нь бидэнд үйлчлээсэ. Үнэн чудраг байгаасаа биднес амьдрах орчин болон ажиллах орчин бүгд сайхан байгаасаа гэдэг бодлоос л биднес энэ төрдөө итгээд татвар төлөгч болоо явж байгаа шүү дээ. Тэгэхээр биднесийн татврын мөнгийг аваад явж байгаа та нар иймэрхүү байдлаар хамтлах юм бол бид хэнт итгэхгүй. Энэ асуудал бол аюул чухал асуудал шүү. Тэгэхээр энд одоо та өөр нэг өөрийнхөө байр суурийг хэлэхгүй юу? Одоо шилбэл тэр үнэр гараад байна гэж байна. Энд дэр ашиг малтмлын газар шилбэл яаж байгаа вэ? Ашиг малтмлын газарт бол өнөөдөр бол барьж байгаа одоо засаг засгийн газрын бодлогыг барьж байгаа. Энэ болохоор чи бүрийн хөтөлбөр үндсэн чиглэл энэ дотор болж байгаа. Улсруулах үйлдвэр, нэмэн үүртг шингэсэн бүтээгдэхүүн гаргах эдгээр одоо үйлдвэрүүдийг дэмжиж ажиллах гэсэн. Аа эдгээрийг дэмжиж ажиллаж байна гэдэг биднес өнөөдөр тэр нь буруу газар баригдчихжээ гэд нүүлгэнэ гэд ингээд явж байгаа асуудлыг бас хэвчих болохгүй хаа. Одоо шилбэл хятад улс Европ руу жоншоо экспортлохоо болонгууд Европын холбоо шилбэл жоншиг стратегийн бүтээгдэхүүн гэнгүүтээ одоо их тийм том хамгаалтанд авсан байна л да тийм ээ. Тэгэхээр шилбэл Монгол Рос төвтмэдэд бол 20 орчим жилийн л нөөц байгаа гэж байгаа. Монголд одоо 6 үйлдвэр ажиллаж байгаа. Уурхай байжуулах газар ажиллаж байгаа. 2 нэмэгдэнэ гэж байгаа байхгүй. Ергээд ингэдэг аваад үзэхээр Монголын хувьд ч гэсэн бас энэ ховор элементэд ордог юм байна л да. Тэгэхээр ашигт малтмын газраас тэр янтаа уулын жишээн дээр бол хүмүүс ингээд өөрсдийн уурхайтай бол юу гэдэг нь нөөцтэй биш. Хүмүүсээс ингээд гараар одоо ченжер гэдэг юм уу тийм ээ. Нинжинраас аваад идэг гэж байгаа. Энийг ашигт малтмын газар юу гэж харж байна? Энэ зөв үү буруу юу? Ер нь бол улсруулах үйлдвэрүүдийн 1-р дэмжиж ажиллаж байгаа 2-р Yern bol yaagta huul 4 журмынхан дагуу бичиг баримтаа бүрдүүлээд үйлдвэрөө байгуулад урхаагаа байгуулад ингээй явж байгаа усуудыг одоо биднээс яагаад ч хориглож болохгүй шүү дээ. Яг тийм л. Гэхдээ яг ингээ гар дээрээс
аваад одоо ингээд юу гэж хэлэх юм тэр чинь нэг жанрын гар гэж хэлдэг шүү дээ. Одоо нэг энгийн хүмүүсээс очиж ингээд бэлэн мөнгөрөн ч юм уу аваад ингээд одоо одоо баяжуулалт явагдаж байгаа. Энэ нь ер нь зарчмын хувьд тийм ээ. Ер нь хэр одоо зүйтэй юм бэ гэж би асууж байна л даа. Зарчмын хувьд бол яг хөтэ зүгээр эхлээд боллоо шин нэг жагаас юм бүтээгт юу хөдөр авч яах гэж ярьдаг байсан бол одоо яг 10 онд бол мэдээж нэг хууль батлагдсан мэдчил гоох тийм ээ. Бичил урхаачд гэж нэрлэнэ гэдэг бичил урхаачдын талаар бас нэг хууль эрхцэн акт гарсан байгаа шүү дээ. Тэгээд бол яг юу нь бол буруу бол юм бол байхгүй. Ер нь бол ингээд бүтээгдэхүүн гаргаж явах ёстой юу гэвэл ёстой. Зөвөр яг энэ дээр болорч орон нутг өөрөө яаж тэр дээр бас эрхцэн талаас холбогдож ажиллах вэ гэдэг. Ер нь бол бичил урхаачнаас одоо гараас гард авах нь бол боломжтой гэж үзэж байгаа. Боломжтой гэж үзсэн. Аа баярлалаа. Их Британий геологийн судалгаанд дүрцнээр 2008 оны 7-р сарын байдлаар Жонш үйл төрлөөр бүгд найрамдах хятад ард улс тэргүүлж байна. Дэлхийн нийтээр 1 жилд 5 сая 500 мянган тонн Жонш боловсруулдагас бүгд найрамдах хятад ард улс дангаараа 3 сая тонн Жонш боловсруулдаг. Мексик, Өмнөд Африкийн бүгд найрамдах улс, Оросын холбооны улс, Испани улсууд удаалж Монгол улс 1 жилд 138 мянган тонн Жонш боловсруулж 6-д жагсаж байна. Томын иргэдийн хурлын шийдвэр гарсан байгаа тийм ээ. Тэгэд энийг даваад аймгийн иргэдийн төлөөлөгчтэй хурлаас ингээд газар өгсөн байгаа. Тэгэд энэ баруун сумын баруун урд талд нь газар өгөх боломжтой байтал тэрийг баруун хойд талд нь ингээд байршуулчихсан байж байгаа тийм ээ. Дорногов аймгийн Айрг суманд Жонш баяжуулах 100% гадаадын хөрөнгө оруулалттай Янтай уул компанид үйлдвэрийн зориулалтаар газар олгосон нь анхнаасаа хууль бус байсныг гэрчлэх баримт байгаа юм а. Газар олголт газар зохион байгуулалтын төлөвлөгөөнд нэмэлт өөрчлөлт оруулах асуудал нь доороосоо дээшээ буюу тухайн сум орн нутгийн өөрө удирдах ёсны байгууллага болох иргэдийн төлөөлөгчдийн хурлын санал дээр үндэслэн аймгийн засаг дарга нь аймгийнхаа иргэдийн төлөөлөгчдийн хуралд өргөн барьдаг дараалалтай. Гэтэл тухайн үеийн Дорногов аймгийн удирдлагууд Айрг суманд үйлдвэр байрлах газрын асуудлыг эхлээд аймагтаа шийдсэний дараа Айрг сумандаа хүчээр тулгаж сумын иргэдийн төлөөлөгчдийн хурлаар шийдвэр гаргуулсан талаарх хурлын тэмдэглэл, тэргүүлэгчдийн хурлын тогтоолыг та бүхэн харж байна. Энэ нь аймгийн иргэдийн төлөөлөгчдийн хурл болон Айрг сумын иргэдийн төлөөлөгчдийн хурлын тогтоолын огноноос шууд харагдаж байгаа юм. Аймгийн иргэдийн төлөөлөгчдийн хурлын тэргүүлэгчдийн хурал 2006 оны 4 сарын 28-нд болжээ. Харин Айрг сумын иргэдийн төлөөлөгчдийн хурлын тэргүүлэгчдийн хурлын тогтоол 2006 оны 6-р сарын 6-ны өдөр тус тус гарсан байна. Биднес энэ Янтай уулын асуудлаар ингээд газар олгохдоо төрүүлээд биднес иргэдийнхээ хурлаар орж ард түмнийхээ одоо төлөөлөл сонгогдсон усудаас газрынхын зөвшөөрөл гарч ирж байж тэр Янтай уул үйл ажиллагаагаа явуулах ёстой байсан. Тэгтэл тэгж амжаагүй эхлээд дээд тал засаг дарга аймгийн засаг даргаас зөвшөөрлийг нөгөөд тэнд газрын олголцсныхаа ар дээр иргэдийн хурлд орж ирээд энэ газрыг өг гэдэг асуудлыг тавьсан байсан. Тэгэхээр тэрэн дээр бол эсэргүүцсэн хоёр хүн байдгийн тэрний нэг нь би байт юм аа. Энэ дээр тухайн үед нь бол бид нэг саналыг зөв талаас нь тавьсан. Хэдэн жилийн ар дээр ямар нэгэн үйлдэл болоход хэн хариуцлагыг хүлээх юм бэ? Энэ бол биднес энэнийг зурж болохгүй асуудал байна. Энэ чинь энэний ард айргийн оршин суугч 2500 2800 хүний эрхэж хөндөгдсөн асуудал байна. Энэ асуудал байгаа учраас энэнийг нухацтай авч үзье гэдэг санал оруулсан бол боловч энэ бол дэмжигдээгүй тэгээд энэ газар гарцсан юм. Сая 7 сарын 9-нд ингээд засаг даргатан ингээд энэ 5 жилээр газрын сумгаал өгсөн байна. Энэ дээр та бүхнээс ямар нэгэн зүйл асуусан уу? Та бүхэн энэ дээр байр суурь илэрхийлсэн үү? Засаг даргач одоо яг энэ дээр ямар байр суурьтай байгаа юм бэ? Яагаад ингээд та нарыг ингээд эсэргүүцээд хагад үзэл бодлоо илэрхийлээд магадгүй засаг даргач тэнд амьдарч байгаа хүмүүс өөрөө давхар хохирч болцсохгүй тийм ээ? Байгаа ч юм аа. Яагаад энэ дээр та нар ямар бодолтой байна? За бид нэр сумын иргэдийн төлөөлөгчдийн хурал болсон. Тэгэхээр хурал дээр энэ хилцэг асуудлыг дараа танилцуулна шүү дээ. Тэгэхэд одоо нэмж хасах зүйл энэ үг гэхэд би нэмж эсэл та. Ингээд 7-р сард одоо энэ Янтай уулын одоо юу хаагдсан шүү дээ. Одоо цуцлагдаж байгаа. Энийг хідүүлээ хурлаараа ярилцах уу гэсэн одоо сандлыг төвшүүлсэн л дээ. Тэгсэн чинь зөвшөөрлийг өгсөн шүү дээ. Би бүр гайхаа тухайн үед юу асуухан мэдгүй яаж зөвшөөрөл өгсөн гэд асуусан чинь багийн сумын засаг дарга захирамжаар одоо гаргах тийм хууль байдгийм билээ, эрхцөө акт байдгийм билээ. Тэгээд тэр хуулийн дагуу одоо зөвшөөрөл өгсөн гэж хариулсан.
бид нар бол тэр өмнө нь хурлаар хилцээгүй ямар нэгэн үйл ажиллагаа бол явагдаагүй ирэх гэсэн үг. Би дараа шийдсэн гэсэн үг. За,